안녕하세요. Thank you. За бүгдээрээ жоохон ашиж юм байна. Аа за. 쿠킹쇼를 보시면서 편안하게 비빔밥 드시고 뒤에 또 뷔페도 준비되어 있으니까 이렇게 편안한 시간 그리고 쿠킹쇼도 즐겁게 봐주셨으면 좋겠습니다. 알겠습니다. 잠시만요. 이제 예시 원장님 저쪽에 앉아 계셔서 네, 제가 따로 네, 인사 말씀드리겠습니다. 네, 녹색 기술원의 예시 원장이십니다. За манай нэгдүгээр хөтөлбөр ингээд өндөрлөөд одоо хоёрдугаар хөтөлбөр буюу хоол хийж үзүүлэх ингээд үйл ажиллагаа маань эхэлж байна. А энэ ширээн дээр байгаа бүтээгдэхүүнүүд бол бүгдээрээ Солонгосын бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгээд эдгээр бүтээгдэхүүнүүдээр хоолоо ирэх хүн бол сая дурдсан байгаа. Монгол дахь Итали хоолны тогооч нарын холбооны тэргүүн. За манай монголчууд бол маш сайн мэддэг нь Tea Time Cook Show нэвтрүүлгийг хөтлөгч за тогооч Тэнгисийг тайснаа урьж байна. Та бүхэнд бас өнөөдөр Солонгос үндэсний хоолыг амархан аргаар хэрхэн хийхийг бас үзүүлнэ. За санаачхан өдрийн мэнд хүргэе. Солонгос Монголын хооронд бас олон соёл бол ерөнхийдөө Монголд бас танигдсан гэж боддог. Ялангуяа хоолн дээр. Side dish or Main dish. Main dish, But we main. make on the top there will be a red sauce. Red sauce? Yes, made of pepper, red pepper. Ah, I see. Бибимбап гэх монголчууд бол бүгд сайн мэддэг болсон хоолоогоор. Монголчууд аль ч орны хоолыг идсэн махтай хоолыг бол түлхүү хэрэглэдэг. А нэг онцлогтой нь бас энэ бибимбапд бол дан ногооны цуглуулга байх монгол хүмүүс бас их дуртай болсон их онцлогтой юм шиг санагдсан. Махны амт гардаг нь монгол хүмүүсийг дуртай болгосон нэгэн шалтгаан юм болов уу гэж бас надад өрдөж байсан. Солонгосын бас эртний түүхтэй топ 3 хоол нэг гэж явдаг. Маш эрүүл мэнд хэрэгтэй, хөнгөн, илчлэгтэй тийм хоол байдаг. За өнөөдөр миний сонгосон одоо бүтээгдэхүүнүүд ерөнхийдөө Монголын бүх сүлжээ дэлгүүрүүдээр байдаг одоо соуснууд байдаг. За энэ булгоги, за хамгийн гол соус бол энэ чили паст соус орно. Энэ болохоор ерөнхийдөө манайхан гүчүүжан гэж мэддэг те. Бибимбапын нууц юу гэхээр өөрөө соусандаа байдаг. За мэдээж цагаан будаагүй бол бибимбап бас төсөөлшийг аргагүй. За анхны хувьд би өнөөдөр заавал бүхний татсан махгүй бас янз янзаар хийж болдог. За өнөөдөр би дахианы махтаа бас хийж байгаа. За мэдээж муу бол гоё алтан шараа бүлтэн шараа өгөх хэрэгтэй. За ер нь бибимбап бол хоол бол өөр өөр гэсэн муж мужийн онцлогтой байдаг гэж би сонссон. Өнөөдөр миний хийж байгаа бибимбап түгээмэл нэг арга хүч хүч арга. Баярны зүү айл. За энэс тар. За тар бас эсэм ойлгоо. За тэгээд яг хүчний үр орно. За энэ бас яг ингэ утгаар шингээр өгч. Баг зэргийн зүгийн балгаж. За ингэхээр өөрөөр бид нар хоолных нь одоо соус маш гоё амттай. Эсэглэн чихэрлэг. За дээрээс нь мэдээж саримсгүй бол төсөөлөх аргагүй. За мөнгө бол ерөнхийдөө гоё бор, үнэн бор болох юм гоё алхаж явах юм байна. За энэ дээр бид нар одоо яах вэ гэхээр лууван гай. За ногоон холуу шараад. За энэ чинь одоо салаад авч байгаа. Том том ирчихгүй. Нэг талд нь одоо ингэ ногоон. За тэр маш олон зүйлийн аз байна. За энэ дээр бид лууван гай. Түрүүн лууван гай ирсэн. За одоо энэ мөөгөө. Энэ анзаардаг бол 2-3 минутын оронд ногоон маань гоё зөөлөж. За одоо хулуугаа луувангийнхаа ажил. Нөгөө өтгөн гүйжир сайн чи ерөнхийдөө жоохон юм шингэвтер болоод ирэх гоё. За ингээд ухсан саримсаа соусан дээр хийчихсэн. Одоо энэ дээр бид нар яах ёстой вэ гэхээр махаа бол бэлтэн. Энэ бол дахиад далавч байгаа. За та нар хоолн дээр бибимбапа идэх дууссан уу? Дуусаагүй нөө? За ингээд дахиад мах бас шаргаад ирэн гол бидний соус дээр хийчихсэн. Яа, одоо нөгөө дахиадынхаа чили соус дээр цаг утаад өгч. За ингээд бийж бодоод ирэхдээ. За байцааг бол ерөнхийдөө их түүхээр иддэг. За дээр нь бид нар дахиадынхаа гадавчийг тавьж өгсөн. За ингээд орж байгаа бид нэг 5-аас 6 минут ерөнхийдөө орж зарцуулаад гэтээ юм бол хийж болох нэ. Найруулсан соусаа бид нар гоё түхэд өгч тавиад өгч. За ингээд бидний бибимбап бол ерөнхийдөө бэлэн боллоо. 이거를 시작해 치기 위해서 Энэ бол майонезтэй, жимстэй, ногоот туслаад гэж байна. За нэг ойролцоогоор 2 ширхэг мандрины туслаад. Тэгээд дээрээс нь өвлөн одоо энэ үдэн шугам юм гэж тэр гадааны юм гэж байна. За энэ дээрээс солонгосын майонез гэж байна. Майонез. За энийг тэгээд хаа. За энийг бас шарсан мах одоо сахимсаал юм хоолны хачир дээр панчаа дээр бас ингэж байна. Солонгос хоолнд ер нь ямар хоолнд илүү дуртай? Би чи юм дуртай юу гэдэг юм? Жон шатсны бүтээх хооллоод юу гэдэг вэ юу гэх. Хинжиж игээд бол би бол аюул дуртай. Арга хэмжээ сайхан боллоо, их баярлалаа. Тэгэл зөндөө олж авлаа. Тэгээ Солонгосын төр төрөг ус байна. Манайх дэлгүүрт орохоор л байж байгаа хүмүүсүүд ихэнх нь байна. А шинээр бас зөндөө юм орж ирсэн. Тэгээ юу цаа байна? Харсан цаа юм уу? Витамин Е. 그래서 이게 어두운 데서 밥 이게 잡으면 잘 보이게 하는 모너스 모너스 모너스. See you next time. Солонгос нь янз бүрийн нөгөө үйлдвэр хэлбэл байгаа. Одоо Монгол руу экспорт хийхийн санаатай байна энэ компаниуд. Тийм учраас ингэж манай компани яг Солонгосын энэ компаниуд одоо дүүсэж байгаа, тусалж байгаа. Өдгийн брендийн янз бүрийн нөгөө хүнсний бүтээгдэхүүн, нөгөө янз бүрийн гоймон бас байгаа. Тэгээд майонез бас байгаа. Энэ гэвэл нөгөө калори багатай учраас жоохон дайет хийж байгаа нөгөө Америкчууд хүмүүст маш сайн гинэ. Энэ чихэрт дүмс энэ бас одоо орох хүсэж байгаа. За баярлалаа. За одоогийн одоо нэг fruit punch гэдэг юм байна. За энэ дэр би хийх юм байна. Сонсогч юм. За маш гоё хатуу одоо шивэ байгаа. За манайгаар тарвас гэдэг шүү дээ. Солонгосоор юу гэдэг вэ? Шубан. Цу цу цубан. Цубан. Субан. Супер. За би энэ дэр ингээд хөрхөн мөрдгийн бөмбөг болгоод ингээд авчих. За энэ шүү шивэнийхээ шүүсийн зүгээр бас хийж байгаа шүү. Sprite удаа ордог. Дээрээс нь одоо бидний хэлж ирсэн одоо молтой тий. Тэгэхээр халуун нөгөө нэг зуны одоо өвчин үе энийг аяж тэр халуун ногоотой нөгөө хооллох аяас хардаг гэж бодоод байгаа шүү дээ. За ингээд Sprite-наас бид нар ингээд ингээд өмгөөд ойролцоогоор нэг хоёр хоолны бодчих. Тэгээд дээрээс нь бид нар сүг ээ. Fruit cocktail гэх янз янзын одоо ананас юу гэдэг. Энэс би жоох юм хэлчих. За энэ дээр энэ өөрөө гоё болно. Чи тэр нөгөө молтой сүү Sprite гэсэн хоорондоо гоё холилдох хэрэгтэй байгаа. Ганц үний нүс юм. Хатаас юмсны энүүрээ бидний зүрх бас декораци нэг юм тэгээд хийж бодож байгаа. Шинэ хийсэн ордууд ингээ бүгд ширээн дээр ингээд очиад яваад байгаа юм биш үү? За эндээс нь сонсъё. Амар гоё байна. Угаасаа өссөн юм чийсэн. За баярлалаа. Thank you. За тэгстэй баярлалаа. Тэгээ өнөөдөр бас ганц ханалтайгаа ийм солонгосын үндэсний хоолыг бас хийж үзүүлэх гэсний дагуу бас нэлээд судалгаач хийсэн. Тэгээ яг old fashion style бас хоолнуудыг бас судалж байгаад хүн болгоны мэддэг бас энгийн simple орчтой юм дээр бас хий гэж бодсон. Мэдээж монголчууд мэн солонгос улсаас олон гэр бүлээрээ ажиллаж амьдарч байгаа учраас энийгээ дагаад бас хоолны соёл бас Монголд бас маш ихээр орж ирсэн. За амжилт. За баярлалаа. Ah, it was very interesting. I heard that the chef is very famous in Mongolia. He cooked very well. Many people came and enjoyed the Korean food. I want Mongolia and the Korean people live and make life together happy. Thank you. So good luck to your future. Баярлалаа. Солонгос хоолны урлаг өөрөө гоё л доо. Баярлалаа амжилт.